金巴拉泰塔拉尤达埃奇勒克多拉旺奥拉拉丹埃奇勒多尼埃兹米尤达Мэн исэн жуу, наяа тоне, эхэн боллоо. Ургах нарны хурч хэрлээ байгаал дэлхийг гэрэлтүүлэн ийгүүлж, урхан хаврын бөлөөн салах юм бүхнийг илвэн сэрэж байна. Жаргалан тийм малчин түмнэ амьдралын жам энэ өдрөөс эхэлж, шин чагарны хөгжилтэд шилжин орлоо. Я атга эргүүлчихв. Эргүүлчлээ. Одоо явах уу? За яв. Я хатчих. Чи яасан гоохи юм бэ? Миний ам бас чи яасан гоохи юм бэ? Хахир хаврын цагт одоо
юунырх нь хурал чуглаа хийчихвэ. Тэгээ хийх ажилгүй дэмэрх юм аяг. Харин да. Энэ сонсгорон өөр баргаадаар тутаг билчээр ман сүрүү хаваага хилчгэрээ. Би бодвол бас л энэ учраваа. Оо харин уу. Тэгвэлч манай малчнууд нэг хав хаваа хөөж дав даваа шаарлуулах цаг ирж та. Яа миний юу? Ачаан баргад хурал дараад ирэй. Миний өвөн үхрээ хараад ажаа. Энэ ч одоо хамт олон идчихөө. Сайн арахгүй болохгүй. Гад үйдр буу надаа. Аа. Хаврын цаг дөөр гаруул хэцүү шүү. Бачаа жаа. Ай мод авч чи. Хэр мара ясан дэге болохгүй санаач намрахгүй. Ба чамайг энэ усад өргөө өргөөгээ ханаад иглэн. Би харин чамайг гөтрөөтлөө гэж бодсон. Одоо үжээд юм. Хой. Хөтрөө. Чи чи гинцэн чирлийг гөрдө ачихад өнөө зандагыг өргөөхөр явж байгаа биш үү та хоёо. Ба энэ мөр өргөөгээ ой. Амгийн тавчих. Хоо хоо аа чуу. Манай варгадын малчтууд өнөөдрийн хуралд бүгдээр ирэх нэ. Добрый день!
Сайн уу өдрөө? Сайн сайн. Манайхан бүр сайхан аварч байна уу? Сайхан аварч. Хой, занда. Гэ чиний нүдэнд хөдрөл харагдаад мань бас харагдахгүй байна уу? Сайн уу дамбагва? Сайн сайн. Сайн уу чөдөө? Сайн сайн. Ой дүүрэ. Чи тэр махшуудныхаа давсыг нэг сайхан тааруулчих та. Бүгд дээр удааных шиг нэг давсгүй юм болгоч. Энд чинь айргалч хада. Тогоон дөрөнд чатчихдаг юм шүү. Ээ дүүрэ ада. Бахнаа давсыг шор болтол хийчихэд гэрж угаан жөөч мэдэх гайхаа шүү. Танаа ойн бүр хэлэлцэл гээд аа. Эсхийх газар нохоорггүй гэж. Танаас ямар саваатай юм бэ? Жахой! Одоо бүгдээрээ ороод ирхөө. Хурдан хөтлөв хөтлөв. Наад орцгой орцгой. Хурдан хаяа хурдан хаяа. Нааша бүгдээрээ хүрээд ирээ. Намаа гэрэлдээ. Имэдэн наашир наашир. Заа гэчүүд нөхдөө. Одоо манай жаргалант баргаадын хос тачилтын их хурл эхлэх боллоо. Дор манай дор шүүжигээс дайчилтын их ирээ тавина. За гишүүд аа. Намын төв хороо. Тэншүүгийн нөхрийн сод мөргөн жолоодгын дор. Үүрчлэлт нөлөөс наашаа. Манай намын ардыг баяжуулах төрийн бодлыг бид идэвхтэйгээр туушлуулан хэрэгжүүлж. Гурвыг тогтоож, нэгийг шагнах төрийн бодлыг хэрэгжүүлснээс наашаа. Малчтын амьдралыг сайжруулах тал дээр чухамжийн амлалт олсон байна. Тийм ээ? Чухамжийн амлалт олсон байна. Гэвч энэ нь Тэма их хамтын царай харах. Манжин тогооноос бадаа идэх. Энэ үжигдлийг үндэснээс нь өөрчлөлтэйлээгүү. Иймээс бид малчтыг баяжуулах гэвэл манжин тогоо хаглах хэрэгтэй. Хаглах хаглахтаа бүр бүрмсэн хаглах хэрэгтэй. Тэма? Иймээс мал бэлчээрийг өргөд даачлах. Их даачлалтын төрийн бодлогыг хэрэгжүүлэх бол Чаг үеийн шаардлага мөн. Бид үжил санаагаа чөлөөлөх хэрэгтэй байна. Шин чаг үетэй мөрж ирэхчин урагшлах хэрэгтэй байна. Тий, тий, тий. Аа, үгүй ягтай дөө ярьж байгаа. Хостаачлалтын дүрм өнөөдрөөс эхэлж манай байгаадад жинкнэр явуудах болно. Юуны өрд мал сургийг үлээ. Өнөө жилийн дансанд байгаа бүх малын тоогоор суур болгож хуваа. Гэхдээ мал унаа нутаг бэлчээрийг жохом өрх өрхт нь ховдох уу? Эсвэл хүн амар нь ховдох уу? Энэ талар та нарын сандыг сонсхийг юм аа. Хөөе, атал өгдөө уваадчоо. Атал өгдөө. Хөөе. Энэ аа, хүн амар амдул таарна миний бодлол.
Та нар ингэж юмэлдээд ямар учир шийдвэрлэх юм аа? Нэг нэгээрээ яа. Тэгвэл би ээ. Хүн амар хаваал таар. Энэ бах хүнээр хаваал таар. Чи дутуу байгаа юм да. Чи нэг талаас нь бөөлөө тарсмаа яа чамд яа өгөхгүй таар. Чамд ямар саваат юм бэ юу? Хоёо. Дүрээ. Тэр чинь жуухан тарсан олон хөхтэй чамдлаа хэвтэй үү дээ. Тэгвэл би хэлье. Өрхөр овоо таар. Оо, мори авдаг аман жоо ингэж тэр нь ганц үе чамдлаа ашигтай байлгүй да. Чи дотор дуугарч. Зөв зүртэй дараа. Би саналаа хэлье. Та нар юугаа хуваавал хуваа. Харин би адууган дааж авъя да. Гэхдээ тэгэд яаж болох юм бэ? Гэхдээ чи ер нь хүний хэлж байгаа үгний ухааны олж гин үү болохгүй байна уу? Гэхдээ яагаад болохгүй гэж? Манайх шиг хэдэн үеэр адуу малдсан айл. Хой чоло. Эн чин төрийн бодлого шүү хой. Таван гошуу малыг төгсгөө хуваана гэж хүн хэлж байна. Харин штэ. Гүчи дугаа айда. Эн ч одоо соёлын явсгалын өргөө баян малч ингээд бидний бочаага төмчихгүй дээ. Харин шүү сүлд нь биднээс дансанаас ботхгүй дээ. Одоо нэг юм бидэнд өгчгөөд бочуулаад өргөө авчихгүй дээ. Уухай эний чи ярин жихэн мэдлэлтэй байна да. Хан тэйсэн сонсоор байна. Хой хой. Одоо чи ямар нийгэм бэлэх вэ? А? Амарсан нөхд юм дэм. Тошгүй. Тошгүй. А. Мах болчихлоо. Оо жаа. За хурдлан завсарлаа. Мах энэ баяр ажилтай. Бүгд дэх залгад хурдлан шөө хой. За. Нурууга тэгшгэн байлгаа. А за. Авчмаа. Чи хүтэлт хэл хөргөө. За за. За. Наш хэм байга. Юу юу. Атал мэт. Чи оорол бүтээрэ. Юу мэрэг. Эй, утяа утяа. Хоцсон баа хоёо. Энэ мессеж агаа дийд. Манай яраа хоёо. За. Чамаа нүгүүд ээ. За. Тооны дүр бүхэй шүү. Дура. Ямар юм зүр дэм хэрэгтэй шүү. Оо. Чи одоо гүнөө мал ой. Ой. Хоог шагаа итлээ тэр чинь. Огрой. За за за. Багт багт.
бичлээрээ. Бичлээрээ. Ам дарит дарит үри сухаф. Ам дарит дарит үри сухаф. Ам дарит дарит үри сухаф. Дарит дарит үри сухаф. За зүгөр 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 за. За за тайв. За жаахан хүчлээрээ явах хэрэгтэй байна. Зүг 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 зүг. Дарит дарит үри сухаф. Тайв амсгалаарэ. Та хэстэ. За. Ахаа минь. За тэгвэл урдаар өрхөөр хуваах санаатай гар орчих. За тавьчих гараа тавьчих. За дараа нь хүн амар хуваах нь гараа орох. Оо за. Хой чолоо чи яаж юм бэ? Айдланд нь ч гараа өргөсөн биш. Чи ингэхийн мэд юуч хувааж болохгүй шүү. За за. Би хүн амын тавгаар хуваахт нь гараа өргөё. За тэгвэл хүн амар хуваах санаатай нь 63 хүн байна. А өрхөөр хуваах гэсэн нь 7 хүн. Одоо ингээ. Чөнхи тоныхон олонхи тоныхоны дагнаа. Харин штэ. Чи одоо хүн бодож байгаа юм шүү. Тэгтээ би бас нэг юм санаулъя. Энэ хоршоо жилийн үед олон малаар хов орсон айлуудад чаруултын нэмэд бадж өгнө. Хоо! Энэ чинь зүгэл бас л өнөө баян баянаараа ядуун ядуунаа хуутнаа сэргэрэх гэсэн үг үү? За чи дотоод дуугар. Энэ хоршоочлын үед үдэ хувь орсон айлуудад нэмж өгөх малын тоог гаргаад манай баригадын бүх малын тоо болон хүн амын тоог дэгшт гэж бодвол хүн бүрийн 11 толгой хон 7 яма 5 үхэр аду 3 хагас. Тэгээд тэмээ болохоор л одоо манай байгаад бол уулаасан тэмээ зөөхөнтэй. Ингэхээр нэг айлын нэг тэмээ. Энд чи одоо тэгэл хүү олдсон тэгэл сонирчлээ шүү дээ. А тэмээ нэг тэгээ. Би хэлсэн биш үү тэмээ. Удраха. Батмагч хөнгөчихөж гинөө. Батмагч хөнгөчлөө. Хой чолоо. Гэ хөдрийн ихнэр хөнгөчгд одоо чи явж л гэдэг нь яхна. Суу суу суу. Хай. Маа нуу нөх. Ихнэр нь хөдрийн дагаа явчихаас айж ирваа. Чи явж чи явж. Саваагуу нөхө сарын дугчин гэдгээр ай сахалтын голд битэд ораараа хоншил дүрэд бай. Чи хөө ахтлаас нөхө жиндэ амра гэдгээр навчматаа алж байгаа чи гөрлөөва. Шорчин. Хой дарга. Өдрийнхээ энэ хүүхдэд мал нутаг хувааж өгвөл таарна үү? Хай ат ёстой. Цагаан уусан амган ишгтэй боёнтэй хүүхэд ирдөө. Дарга манай өхнөрөөс 8 сартай. Ой, төгж хэлэх юм бол манай өхнөөс давхар бай. Оо. Хош. Чи одоо урглаачгүй байж ич худлаа өнөө юм яриа зүгээр. Манай одоо чигдэр орой хэрэг хийчлээ ба чи. Оо, ни мэстэн бэл илүү өдөө хөт төрсөн бол таарах байж тээ. Олны юмд олцгүй. Аад нь хаа шинжгүй гэдгээр хэмтгий хожим яаж хавирх юм. Харина. Хой дамбаа чи яаж юм бэ? Хурал тарааг байж гэж байна. Ямар нэгэн шин жийл хүмүүсийн өмнө тулгарн ирэхэд үжил танилтын талаар өөр өөр байдагч. Эчстэн чаавл
нийгмийн хөгжилтийн жамыг сонгодгийн учир жаргалантын малчин төмөнч өөрүүд. За. За, манай замбат яа бүрэн тоцоод явж байгаа юм чи. Аа, тэгэл. Оо, заа. Анжаага энэ дохтоо. Оо, энэ доктор тайд бай. Тэгэ тэгэд хорлоор сонир сайхан юу байна? Өнөөдрийн хорл бол хаваасаа хаваас. Бүгдийн хава. Энэ ч одоо юу болж хэмтгэв? Анжа таана хэлээд. Анжа нэг хэдэн мал юм мөр хайсан хүн. Тэр засаг төрийн хөлөлийг яаж юм өгөх вэ? Харин анх нэгдэл хоршоодын үеэс хүний нүдэнд буруу үзэгдсэн миний мөр одоо харин зөөр гэж ахчих юм л гэж бодохыг. Энэ ч одоо гэнтгэл хамтын өрөнгөө ботраагаад зүв зүгээр хуваалд өгчгөл болдгол юм уу та? Хейд. Өнгөрсөнд хөрөнгөт ёстой сүүл гэж огтлоод хамтын ихэд гэж байсан. Гураач л байдаг, огтлж л байдаг. Хичнээн жилийн дараа юу болох вэ? Хүмүүс. Тэгэд бас мал унаагийн хүн амын тоогоор хөвдөг шүү. Хүү бид хоёулах эдгэн мал. Нутаг үлчэрнээс хүн амын тоогоор хөвдөг гэнэ. Алган шинэхэн газар би яаж амьдрнаа вэ? Хин ч одоо шууд намайд оромтлсан хэрэгэ. Эхүүгээ. Талцагаар байдаггүй. Цахилтдаг хөхөр байдаг юм шүү. Хөөрхий бадмагч одоо хүүтэй уусан юм болов уу хүүхэнтэй уусан юм болов? Хүүтэй уусан бол энгийн анжаагийн магнат тань юм дээ. Ахаа би өнийг идэнө. Би өсөри. Аа, мосогт дугаарай. Чи надад өнөөдөр яачихсан юм бэ? Яхаар яах вэ? Өдрийнх нь хөнгөцсөн. Чиний хөвөл чинь татчих уу? Күчи. Өдөр өцсөр дэлтгэнад. Өнөөдөр олны дунд чамаа яасны намайг өцгөө гэж бодов. Хүүхэд шууд байж идэл шүү яриад лайт юм бэ. Хэл хизүрийн дэ өлтөрж холтурцсан юм юу? Ам нэсэр ясч ил гэдэг шнь. Ёстой.
Ара. Манай батмам нь зоригтой хүн шүү. Хүүхэд нь тэгж саатаад байхад нэг ч яа гэсэнгүй. Би мөн амьдралдаа олон л хүнийг их барьсан да. Гэхдээ бадма шиг ийм зоригтой, төсвөртэй хүнийг сая л үзлээ шүү. Батцаяа сайхан нэр бай. Мөн чи энэ өдөр жаргалан тэнхнэ жирийн нэгэн малчин айл хөдринд гал голом тим батран уламжилах бантхэр жагаа хүмэндэлж батжияа гэсэн нэр хайрлагдлаа. Хавшаал өгдөгч манайхан олон л малаар хувны л үссэн дээ. Одоо ч хэм хэдий таагаар бодож өгдөг юм болт. Улс авсан өгснөө өөрөө л мэдлгүй. Харин ээ. Өнөөдөр нөхчүүд маргааш нь буцаагаад авчихгүй ил бол гайгүй. Мама. Төр төмөр нүртэй тэрий чарын хэлж мэдэхгүй шүү. Харин штэ. Тандын гихи хуваагаад бар да. Одоо бадрах гихи хуваана. За бадрах. Ирээ гари өсгөл орчих. Ирээ гари өсгөл орчих. За за. Яа. Яа, ийтэл хөл. Хай дүрэ.
Жорж ир хон мал барь хөө. Юу гэж үгснэ хийгээ тэнд айргалаа хэлтээд үгүй. Яа, энэг ордоггүйгээ хоол өвч жирой. Энэг муу юм аа, шүр мөрөө өндөрцүүлээд хотороо бодорлаад босч. Эй! Хой! Дүүрээ! Чи чи малынхаа гэрхээ ингэж хураалд юм аа? Харин үстэй. Би махч үжид ирье. Дон. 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 Хоёр урагдан хүмүүс байна. Аа? Яахан төмтгөлээд гаргаа. За одоо Батрахийн хуваагаад барсаа. За Батрах. За Батрах. Гарын өснөөс олч. Одоо манайхыг уваачих уу? Гэр хол шүү. Тийм үү. Тэгээд. За одоо дөрөнгийнхээ хуваанаа. За дөрөнгийн. За за бүдүүнийг барна. Ой. Гайри төгтөгтөгтөгтөг. Өрөөнөөс хурга гарахгүй шөө. Яач? Өрөөнөөс хурга гарахгүй шөө. Гарахгүй юм авна. Ямар эцгийн ч буй нөө. Хой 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 би ийм буурай махгүй ээ тэв тэв тэв. Чи дана сайн нь авчихаа болтны ах юм. Наад ямар саваатай. Үргүү. Хой дүүрээ. Энэ мал хуваа нэгдэх чинь ямар хэн нь аль нэг нэг үл авчихдаг юм уу? Бод баг мад, эр сува их мад гэд бүр айл айл тэнцүү хуваа шүү. Мэдчихэв үү чи? Энэ юу вэ? Хамаа. Тим бол дүүрээ. Миний хар альж байгаа нэг бүү аваа. Миний хар альж байгаа нэг бүү аваа. Эмэ. Эр ухтой. Дүрэн. Эн чи миний хүүхнэ хайртай хоно. Манад үдээ ч гэдэ. Яа яа яа. Мургуул. Яаж хооч вэ? Үсгэн цаар толгой. Тэн бой мой. Сэрэ над гарахч вэ? Тим сэрэ бид түр занднаа гаргана үү? Бэ. Өлчөөлгөө өлчүүлээд өрөөдийн дэрэг дандаж хам. Муу тэнэх. Хой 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 хой
Oh, so that's it, shut up.